Галын зээдүү Дашпүрвдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Нагац нараас нь гэсэн эрхэмлэл хүндэтгэлийг зориулан уламжлал хайр залгаж байна. Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварж иж байна уу? За, Дашпүрв мөн үү? Тийм. За, Дашпүрвтэй юуны өмнө өчигдөрхөн болсон Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсаны түүхэн эрбалдарт 104 жилийн Монгол цэргийн өдөр, эр цэргийн баярын мэндийг хүргэе. Мөн эр цэргийн баярын энэл удаах өдөр, энэ ертөнцид хүмүүн заяаг улам мэндэлсэн хүндэттэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэнд хүргэе. За, утастай мэндчилгээ захиалсан байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ээж болов да. За, үгүй байна. Эрхэм сайхан бахархал энэ хорвоогийн дэлгэр жавхлан болсон эрхэмсэг сайхан дүүдээ энэ хорвоогийн эрхэм сайхан бүхнийг хүндэтгэн ерөөн байж хүсье. Өссөн бие нэрүүл эрхэлсэн ажилдаа манлайж асаасан галынхан төл бадамдан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай. Эрхэмсэг дүү минь, эрхэмсэг бахархал минь чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү. Эрхэмсэг дүүгийн минь 9 цагаан үсэс сэтгэжлэн биелэж энэ хорвоогийн дэлгэр хором мөчвөрийг дандаа хожиж яваарай. Галын зээдүү Ташбүрвдээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе, хайртай шүү гэж нагац нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Эрхэм сайхан нагац нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн зориулж өгөөрэй гэсэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Мөнх усын орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийг биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хүсэл нь бидэж, 10 цагаан буянан дэлгэрч, амьдралынх нь эрхэм сайхан хором мөчөр хожлоор дүүрэн байх болтугай. Эрхэм сайхан галын зээдүүдээ хязгааргүй ихээр хайртай шүү. Нагац нар нь амьдралд нь тэгш тансаг жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Аав ээжийнхээ бяр нь болох гэж, ахан дүүстээ бүл нэмэх гэж,. Алиахан дүү нартаа ах нь байх гэж, анд нөхдийнхөө итгэлийг даах гэж, адтай одтой гэдгээрээ гайхагдах гэж, амжилт гэдэг түлхүүрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүн юм а гэж хэлүүлэх гэж ариун бурхан ижээгээсэн амин өрн улан мэндэлсэн амин эрхэм дүүдээ аз жаргал хүсье. Үгийн дээдээр ерөөе, үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөөе, санасан бүхэн нь биелэг, харсан тэнгэр нь ивэж, даасан тэнгэр нь түшиг, үеэс өөдөн үргэлж хийморь та үеийн үед жаргаж явахын ерөөлийг нагаснаас нь дүүдээ эргэн дэвшүүлэн ерөөе. Хайртай шүү дүүдээ. За тэгээд энэ ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг хүсье, дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн дүүдээ хүндэтгэн зориулсан нагас нардан нар хорвоогийн нандин эрхэм дансаг жаргал бүхнийг хүсье. Үе удмын холбоо дэлгэр тэнүүн дэлгэр жаргаж байх болтугай.